Өнөөдөр төршөний өнөрт бас аягүй өнцлөгтэй тал талын мэдрэмжтэй таныг магтчих яах вэ? Тэгээд тал талын их мэдрэмжтэй тэр хөдөө ажгүй хүнснийхээ эрүүл ах уу хүмүүсийнхээ эрүүл мэнд амархан тайван байдал гэж одоо тийм маш олон талын мэдрэмжтэйгээр ингээд ажиллаж байгаад чинь бас дахиад талархал илэрхийлээ. Тэгээд одоо эрүүл мэндийн төв дэмжих төв дахиад эрүүл ковидын дараах нөхөн сэргээлтийн төв эмч мэргэжлүүдийг чадваржуулах төвгээд маш олон сайхан сайхан ажлуудыг ингээд хийж байгаа. Ахаад ч одоо ингээд саяны нөгөө миний хэлээд байгаа захтансан газрын мань майжж байгаа явдалт нь маш их баярлж байна. Таны ажилд өндөр амжилт хүсье. А би бол 1072 ширх хувьцааг энэ чинь өндөр настангууд нь сай сай төгөрөг өгөөд ингээд хувцсыг нь хаачихсан шттэ. Тий. Энд чинь хөгжлийн бэрхшээлтэй уусууд бас авсан байгаа. Тэгэхээр та энийг одоо бас зориуд бүр санал болгож энэ хөгжчүүч нь одоо амьд сүрэн байж байгаа тэр хувцсаа авсан уусууд. Эднэр чинь яагаад ингээд үлдсэн насандаа энэ эх орныхоо баялаг бас хүртэж болохгүй болсон уусууд вэ? Энэ одоо эх орны баялагийг бүтээлцсэн уусууд байгаа шттэ энэ бас. А бидний наснаас одоо миний наснаас хойш уусууд бол одоо 700 хэдэн хувцастай байж байгаа. Тийм. Тэгэхээр бид нар бол яг нэг баг зэргийн бүртгэх юм шиг үү? 100,000 төгрөг өгнө гэж дормжилж байгаа юм шиг юм ярьж байна. Бид нар бол тэрийг бол сонсож байгаа шүү дээ. Би тэр сангийн сайдыг бол бодож байгаа. Тэр хүн бол ер нь дугарсан үг болгонд бол ард иргэдэд дормжилж, басамжилж өгч байгаа 5 цасаа дандаа халамж гин. Хүүхдийн мөнгө халамж биш гэж үздэг. Миний хувьд бол энэ халамж биш. Боломжтой аав ээжүүд нь яг өнөөдөр төрд ажиллаад ингэж байгаа ч хэлээ гэсэн 400-500,000 төгрөгийн цалин авч байгаа ч хэлээ гэсэн хүүхдийнхээ ирээдүг одоо тэд нар хадгаламж нь хийж байгаа. Тэр буруу юу? Буруу биш гэж үздэг. Энэ тийм учраас энэ хүүхдэд бол би 100 өгөх ёстой гэж бодож байгаа. Одоо өөр бүхэн айл бүхэн хашаандаа энэ бүлэмжтэй болохыг хүсэж байна. Ногоочтой төв. А таны яриад байгаа 50 сая төгрөгийг чинь хэдэн улаад олж чадах хөдөлмөрч асуулт манай юм болсон. А тийм болохоор ийм дорвитой ажтай манаас өндөө өгөөч энэ хүлэмжээ бүр зуны өвдөнтэй хашаа хашаа үчиг хэсгээ. А урд үрдийн олон гишүүд сонгогдож ирсэн манай дээр ерөөсө дорвитой юм хийж ирсэн гишүүн байхгүй. За ондрын одоо сүүлийн 3 гишүүн гэхэд ондрын гишүүн маань таг, элмат гишүүн маань таг одоо таар хэлж байна. За таныг бол хараад тахт бол бас яг би бас л гэж байгаа хамаг ярьчдаг биш үү ч дараа. Янз бүрийн асуудал дээрээс оролцолтой сонсгохгүй байгаа. Би бол байнга мэдээ үздэг хүн. Тэгээд хийж байгаа ажлууд ч бас аягүй сайн хардаг. Уншдаг, үздэг. Тэгээд танд хэлчихэж байна. Өдөр агуу орон нутгийнхаа иргэдийн мартаг ярьсанд бас баярлж байна. За өндөр өдр гэх юм бол одоо мэдээж одоо тайлангаа тавиад цам орнот ирж байгаа бол бас баяртай байна. Тэгэх гол нь бол бид нар бол бас гишүүнийхээ бас энэ хийж хэрэгжүүлж байгаа ажлыг бол мэдээж сум орон нутгийн иргэд бол дэмжиж ажиллаж байгаа. За энэ Монгол Улсын засгийн газрын тогтоол байгаа 36 дахь тогтоол хүнсний хангамж аюулгүй байдлын талаар гарах хэмжээний тухай энэ тогтоол энэ бараг энэ өндөр өдр гишүүн анханаас нь бараг энэ сэлэнгэд бас энэ өрхийн өвдөлтийг дэмжих энэ хүлэмжийн аж ахуйг нэмэгдүүлэх энэ тал дээр дуу хоолой олж авсан. Тэрний дараа нь одоо энэ улсын гол тогтоол нь баталгаажиж гараад одоо Монгол улсын өнцөг бүлэн хүрд одоо ингээд хэрэгжиж байгаад нь бол баяртай байна. За ингээд аймгийн хэмжээнд бол бас нэг хоёр газрыг бол сонгоод ингээд парк маягаар хөгжүүлсэн байлээ. За тэрийг нь өнөөдөр бас Шамар сумынхаа бас иргэддээ хурж ирээд одоо Шамартаа бас тэрийг бас хэрэгжүүлэх гэж байгаа нь бас баяртай байна тийм.